хардаг хорвоод амьдарч яваа мачийн өрнөдөд ярих юм байна. Наран сарны дундаж нэг хөвгшиг давхиж яваа надад ярих юм байна. Намра брошиг утгийн дүүний шурмхаад уярт суугаа надад ярих юм байна. Навч цэцхийн дунд шүүхэр гөмбөрөөрөө алхаж яваа надад ярих юм байна. Надад ярих юм байна. За 2014 онд я та томд үсэн одон тестээр чадлыг тэмцээнд орчоод олон сайхан үр дүнтэй баяр хүртээ энэ жилийн хөнгөрөөлд. Хоёр мянга 14 онд анхуй мэжийн телесээс эрхэлсэн юм дүүнээ тэмцээнд орсон юм. Тэгээд санаанд үгүй дүүд татдаг гэсэн. Тэгээд энэ дараа манай бүх үсэн дүүнээ мөрөж өндөр урсгалын дугаар хуруудаа орсон байна. 每个人都在说这种爱情没有结果 我也知道你永远都不能够爱我其实我只是希望你有时想一想我 다음 무료 주인들 또 나도 없이 흘리면 또 어떤 하람살때가 들어가 볼다 유은댁지 흘리면 뭔가 화리겠지 어떤 노고다다가 한다고 브루리가 먹어도 안 도왔어요 되게 간직한 비 Яг үүрийн санаанд хүрсэн дугаан дуулах тийм дээсэн гэсэндээ яри харамсалтай. Нэгдүгээр нуглаад байгаа. Би нэг хятад дуулуулсан юм аа. Энэ дуугийг ч гэсэн өөрийн санаанд чинь сайн хүрсэнгүй. Манай энэ удирдаач. Манай энэ бүхэн бүсгэн хүний судаа хэлж байна. Нэг монгол хүн өөрийнхөө үндэснээ дугаан дуулж болоод болч гинэ. Чи чи өөрийнхөө энэ зүс байдлаа мэдээд одоо хятадуудтай адилаар гээд хятадууд дуулахыг хүсэж байна гээд тэгээ надад чимэг дуугийг сунгаад өгсөн. Тэр дуугийг дуулаа бартлаа хөшиг өсгөвдсөнгүй. Тэгээд би нүдэн ханицсан. Бараг бодсон барсан. Энэ мөрөө чинь дууссан юм уу? Тэгсэн чи харин манай хөтлөг жаа гараад ирсэн. Бахраад гараад ирсэн. Хой өнгөрцөн шүү. Өнгөрцөн. Тэгээд тэр харин хүшигний хэд дэше босоод ирсэн. Би аяа тэр үесэ бодож энэ яхад ийм болсон юм да. Ер нь яг бодогдоход болов энэ одоо би одоо дуулаад бараад энэ юм сэсгдсэн юм аа гээд болсон юм шүү дээ. Тэгсэн чи харин биш юм байна. Яг сайн ховн 71 ингээд өнгөрсөн. Тэгээд бас нэг энэ нэг даваа ингээд давж гарсан юм. Над шиг юм хөгжим урлагийн ан тухайтай Бээжин тэмцэж байгаа юм залуучууд олон байна. Би бол нэг энэ хацтэй залуу гэж бодсон юм аа. Одоо энэ телестер хард дийсэн.
하루 물은 드시지 나사 Одоо одоо асуудал гарсан бай. Асуудалдаар одоо дүүнэ өнг үгээ мартсан. Энэ асуудал олон гарсан бай. Юундаа гэж хэлвэл одоо манусын чаг үл тун бачиг. Бүхэл хоёр хон өдрийн чавдар манус дуугаас өжгөө мэсэр. Ингээд үнээр даралт их, аймар их. Би бас аав ээжийнхээ юм нэг өндөртнээс хаа Монгол өндөртнээс дуу хийсэн дуулиг гэж бодсон юм. Тэгэл бас л манай энэ хөтлөгч манай энэ дуртаж бас л өвшөөрсөн. Тэгээ бас миний ах хамгийн багаас надад надад өсгөөсөн шүү дээ. Тэгээд би ахаа одоо шүтдэг юм аа гээд манай энэ бүлхмийн энэ удуртаажд бүр хийсэн тэгсэн гэдэг хүмүүсээ хэлээд тэгвэл чи тэр ахаа гэсэн дуугаа дуулчихъя. Би тэр дуугаас сонс өнгөрөөгүй. Яг л мо хоёр хон өдөр одоо гурван өдөр энэ дуугийг сураад дуулаад тэгээд өөрийнхөө сэтгэлээ ахтаа ингэж хэлтгэсэн юм аа. Тэр нэг нуулаан дараа хамгийн өндөр ховс. Энэ удааны тэмцээн дүнд одоо хамгийн баярлж талархдаг хүмүүс нь одоо манай монголчууд. Ингээд манай усын мөрөөдчүүд төр одоо манай усыг дэмжиж гэрэг бол миний яг одоо энэ дуу гэдэг нь хэрвээс хамгийн хэрвээс одоо хөдөөдө байхад одоо манай гэдэг юм нэг дуунаа болсон байсан. Тэгээд тэнгэр ахын хамгийн анх одоо тэр дуунаа сингэлт яваад өдөртэй тасарсдаг байсан. Тэр юмс одоо дуунтаа амар аваастай. Манай гэрийн хүмүүс хэлдэг чи аа юм нэн одоо хожим донсны баг тэнгэр хэлчих юм байна гэдэл. Ингээд өрөөдөг байсан. Тэгээд манай нага надыг энэ урдгийн сургууль оруулсан юм. Хаансар одоо төвлөрд гэж мөн хөдөлмөр сургуульхаар оруулсан юм. Тэгээд энэ хөгжмөөр оруулахад одоо бас нэлээд хүчтэй. Тэгэлж тэнд манай нэг багши танилцдаг. Надыг хэлж бүжгээр оруу амархан орчихмаа гэдэг. Чи бүжгээр оруулсан. Чигээд ингээд одоо энэ бүжгтээ юм өрөөлдөг болоо. Ингээд бүжгсээр бүжгдөс бахтай бол. Сураад бүжгийн сургуулийг төсгөөгөөд чиг чирэгт явсан байна. Чиргийн уулын бүлгэмд 2 жил болоод тэгээд энэ дээр одоо бас өөрийнхөө орон дотогдолтой талаа нь үжиж гараад бас дээшээ илүү хүн бас уулгийнхаа талаа ингээд суралж хаар ингээд дээш Бээжинд явсан юм. Тэгээд өөрийнхөө энэ сайхан усны ажилла хаяа Бээжин руу явах тэр үеийст одоо нагаа ээж ингээд тун их санаа зовсон шүү дээ. Тэр үеийс одоо манай өвөр Монголын чиргэн бүлгэн ингээд бүхэн өвөр Монголд авч гэрүүнд хамгийн сайн бүлгэн болох юм аа. Тэгээд одоо ийм сайн ажилла хаяад одоо Бээжинд явах гэсэн одоо тэр үр бол их ч хөчөөргүй байсан. Гэрийн гоос хөтлөв. Тэгээд Бээжинд очиход түр 100 жил болчихсон.
Хэдфонд бол дээд одоо сургуульд дагаар очисон шүү дээ. Тэгээ сургуульд дагаар очиход одоо өнөмдөдгүй юу зүггүй одоо сургуульд бүтэхгүй гэдэг. Одоо бид харих юмсаа. Тэгээд Бээжин нэг тэнгэр төгсөн нэг хоол ам гээ. Аймаг хоол. Доктор амдаасаа бүжиглэж болохон дуулж болно юм нэг бас нэг уурлын юм бас нэг гам өсгөн шиг байна. Тэгэр одоо болов одоо энд ажиллаад одоо уртай нэг газар тогтох юм баа гэд тэнд очисон юм. Тэг очиход харин хүмүүс ай нэг хүн дарья. Уран мөрийн зүйл сайн байна. Гадаа үлдээгээд тэнд чигээ ихтэй амдэрсэн. Тэгээд одоо зөөхөн жоостой юм гээд ихтэй Бээжинд амдэрсэн. Би одоо тэр үеэс нэг юм гэж ойлд. Би Бээжинд яваад хэдүү төлөөчлээд явсан чи. Нэгд Wheels-ийг бүтээгийн төлөө ингээд явсан юм аа. Яг төлөөчлөл яг job явсан чи. Би өөрөө ингэж үзсэн юм аа. Flap хойшоо харахгүй юм гэж жоригтай явсан. Тэгээд өнөөдөр энэ юм нэг багалах нь үр өгтөмжтэй ингэж явж байна. Хуруунастай байхад аав минь чигээ зүрхний үүсдэгээд энтэсгээд явсан шүү дээ. Тэгээд 6 настай байхад ээж минь өвчнөдөө ингээд нэртимшвэс явсан. Тэгээд тэр үес баг байхад одоо ухаангүй шүү дээ. Ээжээсээ мөнгө тэр үес одоо нэг 2 моо 5 моо жоосгээд ээж минь одоо тэр үеэс өвчнөжүүлээ амар хүнд байсан. Миний ухаагүй өдөртэй нь дуусаа өгнө гэдэг. Миний жавааж байсан. Тэр үеэс миний ээж одоо миний яг санаанд байхад миний ээж тэр үеэс өвчнө хамгийн хүндтэй тэр нөрлөө яваас ээжээсээ дуусаа өгнө гэж жамж байсан. Тэгээд миний ээж тэр үрлөө надад нэг хараагаад миний алга өгсөн. Тэгээд би үйлээд явсан. Уртэв үйлээд хичээл оруулсан. Өдөр өмнөд хэд өрлөө шүү дээ. Тэгээд хичээл ороо бүд болоог. Тэр манай вакцинаа би дуулж. Аянга гараад ирэв. Гэрчин үчиртэй бол. Эс гобаа гээд оо бодход болоо. 3 дугаар ангид байж ба. Баг сурууны 3 дугаар ангид байсан. Тэгээд гэртээ харгаад миний хэгийч ахнараас гээд гэт таа түгэ дээр ийм нэг аймар нам аймар чинь юу сэлүү аймар нам ч юу Тэрвис үнэн нас бага байсаар бол энэ тухайд тийг ойлгохгүй. Би өөрийгөө бийдээ асууж байна одоо. Ээж минь үнээр юу? Би хожим ээжтэй юм да жолгоо дийлэхгүй юу гэсэн ийм нэг асуултыг олон удаа одоо бийдээ өөрийн бийдээ асуусан. Тэгэхэд нэг өдөр өнгөрдсөн. 2 өдөр өнгөрсөн. 5 хоног өнгөрсөн. 1 сар өнгөрсөн. Тэгэхэд үнээр ээжтэй жолгоо дийлэв. Тэгсэнээс хойш одоо энэ үгнийг үнэн бүтэцтэй үчир байна гэсэн юм мэдчихэ. Өөрийнөө бивээ. Цэвэрэрэн эцин сэтгэ. Хамаас буруудаа орход одоо. Цэцгээрээ бодоо. Өөрийнхөө сэтгэл гэрсэн бидээ. Би удаан канаасна. Тав хүртрээ одоо олон нэг нуглаад тэр яг өөрийнхөө Монгол дуулан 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 гэдээ бүр дуулж яг дийлээг. Тэгээд
5-аас 3 удаа ороход одоо амин утг минь гэсэн дүүгээ дуулахар болсон байна. Тэгэд би яг тайзан дээр болоход нэнгүй хөөрчсөн. Тэгээд тэр дүүгээ дуулахад одоо илүү хүн хүчилдсэн юм баа. Хүчлээд одоо ард дуулахад одоо өнгө алдсан юм баа. Ингээд өөрийгөө санаад чимсаа хүрсэн. Тэгээд тэр удаа бас гуруулуун кайтэ. Тэр наа олдсон.